Монгол-Орос хятад гурван улсыг дамжсан төмөр замын тээврийн коридорыг хөгжүүлэх тухай асуудлаарх гурван талт гурав дахь удаагийн зөвлөлт хуулзалт Улаанбаатар хотно боллоо. Тусаарх хэмжээнд Монголын талаас зам тээврийн хөгжлийн яам, Улаанбаатар төмөр зам, Монголын төмөр замын төлөөлөл, Оросын талаас Оросын холбооны улсын тээврийн яам, холбооны төмөр замын агентлаг, Хятадын талаас бүгд найрамд Хятад ард улсын улсын төмөр замын газар, төмөр замын ерөнхий компани төлөөлөл оролцлоо. Зөвлөлт хуулзалтаар гурван улсын нутаг дэвсгэрийг дамнасан төмөр замын тээврийн коридорыг хөгжүүлэх талаар санал солилцож, хамтарсан төлөвлөгөө протоколын төслийг хэлцсэн юм а. Орос Хятадыг холбох хамгийн төт зам бол Монголын нутгаар дамжин өнгөрөх явдал бөгөөд Улаанбаатар төмөр замаар тээвэрлж буй дамжин өнгөрөх тээвэр 10 сая тонд хүрвэл орлого нь 2 дахин нэмэгдэнэ. 40 сая тонд хүрвэл Эрдэнэ төлөвлөртэй тэнцэх орлого олно гэдгийг төлөөлөгчд онцолж байсан юм а. Харин 80-аас 90 сая тонд хүрвэл дахиад нэг оюутлогоотой болно гэж зам тээврийн хөгжлийн сайдын зөвлөх Манлаа Баяр ярьлаа. Зөвлөлт хуулзалтаар хилцэж тохиролцсон баримт бичгийн төслүүдийг ирэх 10 дугаар сарын 20-ны өдөр гурван улсын тээврийн дэд сайд нар Улаанбаатар хотод уулзах үеэр гар үсэг зурж алавжуулах юм.